нэг шат агсан ийм тоглолтыг гаргаж байгаа гэдээ хэлэхэд болно. За дээрэс нь юу вэ гэхээр BCL-ийн тоглолтуудтайгээ төлөвүүдийн хувьд бол нэлээд урт үлрэлд үргэлжлэх нь тодорхой. Плей-оффын тодорхой нэг бүтэн цувралыг одоо даагаад гарна гэдэг бол багтаа хэмжээшгүй их хэмжээний тусгээд хэлэхэд болно. Эхний довтлогоо авчдаг дундчаар тийм ээ. Тэгэд энийгээ барьж явсаар байгаа дуусдаг. Нэг ийм дүр зураглалууд харагдчихсан. Барс бол Нэлсэн гоё дамжуулалт Балжиньям өөргөө довтлсон. Балжиньямын 2 оноо. Барсад баяр хүргэж пост тавуулсан байсан тийм ээ. Шилдэг 6 дахь тоглолтын шагналыг өртсөн Барс бол гэж одоо оруулсан байсан. За энд 2 оноо чи 2 тэмцээнд орж байгаа. За их хоёрын дамжуулалт Түшиг самбардаа довтлсон гоё довтлогоо байлаа. Багийн 6 дахь оноо. Эсрэг багийнхаа алдааг 4 болгочлоо. Ант Нэлсэн маш гоё хөдөлгөөн байсан. Хөөргсөн довтлогоноос амжилттай болсон. Ямар гоё 2 оноо вэ? Боломжийн төвийн тоглогчийг буцаасан болов уу гэж бодож байна. Эдэрж авахтан холын шидэлтийг гүйцэтгсэн. Шидэлт амжилттай болсон. Занаан дамжуулалт бэлгүүн дээр ирсэн. Зэ байсан да. Бэлгүүн 3-аас шидэлт амжилттай болсон. Балжиньям дундын шидэлтийг гүйцэтгсэн дөлгөөний шидэлт амжилтгүй болсон. Гэхдээ нэмж довтлсон довтлогоо. Хэлжлээ Миллер наан Барсволт дээр дамжуулалт ирсэн. Барсволтын 3 онооны шидэлт амжилттай болсон. Энэ тоглолтод 2 дахь удаага унагж байна. Бөмбөг тасалтаас бусад бүх зүйлсээр л Барса илүү байгаа юм байна. Тэгэлгүй яг тулгач тэгээд нэг оноо огт оноо аваагүй бүтэн тоглолт байгаа шүү дээ. Асуудаас тасалж улагч гэсэн нутаг буцалгүйгээр Монголдоо үлдээд одоо багтаага дараагийн удирдлагаа бэлтгэлээ эхлүүлсэн гэж сонсч ирсэн. Майерсын хүнд байдлаас амжилттай болгосон довтлого байлаа. Довтлогоонд 6 секунд үлдсэн байгаа. Цаашаа дамжуулалтыг гаргаад ирсэн Балжиньям хоолын шидэлтийг гүйцэтгсэн. Балжиньямын шидэлт эдэрч авахлангийн доогуур нэг жижигхэн зайг андахгүй гоё дамжуулалтыг ч өглөө Азагийн төгсгөж үнэхээр өөдөө ихтэй байдаг да. Эдэрч авч ирсэн санагдаж байна. Яг зүгээр одоо Нямбаярч байд юм уу өөр бусад одоо тоглогчид бол байгаа. Өөр багууд руу шидэлт. Шидэлтийг гүйцэтгсэн удаа шидэлт нь амжилтгүй болсон. Доор довтлсон дүлгөөний хурдан довтлогоо. Багийн 26-аас тэр их хоёр орж ирээд бөмбөгийг таслах их гой байр дээр орж ирлэндээ Балжиньям дахиад хоолын шидэлтийг гүйцэтгсэн. За ингээд хөлгүүдээс дараагийн завсарлага орж ирсэн. За дууссан. Засварлагаараа савар довтлогоо явах нь Барсволт дайраад орсон довтлогын амжилттай нэмээд алдаатай. Бас нэг тодорхой хэмжээний амралтын цагийг өөрсдөө гаргах юм боломж гэсэн үг. Гэхдээ тийм боломжийг гаргаж өгөхгүй юм шиг байна. За бөмбөг барьцсан да тодорхой секунд их доошлсон. Ямар гоё дамжуултыг өгсөн бэ? Дүлгөөн 2 оноо. Хамгаалтан дээрс тэр үр нөлөө сайтай байгаа Чиманга довтлогоо амжилттай. Дахиад тусаад байна. Ант Нэлсэн өөрөө холын шидэлтийг гүйцэтгсэн. Ант Нэлсэн багийн 37 дахь оноо. Барсволт маш хурдтай орж ирээд хариуг нь барьсан. Барсволтын шидэлт 3 дахь унагж байна. За Барса яг энэ одоо зүг дахиад оноог ойртуулах боломж байсан. Барсволт дахиад 3-аас хөлгүүдийн 29 довтлого зайвал байсангүй. Чиманга Барса дахиад шидсэндээ дахиад амжилттай болсон. Барсволт. Чиманга шахаа тоглох боломжтой. Их гой байрлалаа эцтэй хөнгөн төгсгөл байлаа. Майерсын эсрэг шидсэн байгаа. Урагшаа гараад ирсэн Тэмүүлэнгийн довтлогоо амжилтгүй. А2 нэмээд довтлсон 37-36. Ант Нэлсэн дамжуулалтыг гаргасан. Дүлгөөн шидэлтэй амжилттай. За түрүүнд арай довтлсон багаараа шидэлтэй байна да. Майерс довтлсон багийн 42 дахь оноо. Зүлдээ дайраад орсон Барсагийн төгсгөл багийн 38 дахь оноо. 17 гэж тоглосон. Холын шидэлт нь 50% байгаа юм байна. 3-аас дахин нэг шидэлтийг унагсан. Дүлгөөний шидэл. Тэгээд хурдан довтлогоо Ант Нэлсэн. Нэлсэн гоё хурам хөдөлгөөн байсан. Самбардсан довтлогоо амжилттай болсноор энэ хагасыг Дархан Юнайтед баг тавьж байна. Дондын шидэлт. За энэ зүүн жигүүр бол Барсад үнэхээр эвтэйхэн. Ант Нэлсэн доошо Майерс руу дамжуулалтыг өгсөн. Майерсын довтлогоо Чимангагийн эсрэг хэрэгтэй л байна да. Дахиад Барса Хөргсөн довтлогоо амжилттай болсон. Өнөөдөр ч үнэхээр алдахгүй нэ Барсволт. Хоёр тоглолттой байгаа тоглогч биений хамгаалж ин да. Доор Азорын дамжуул Чиманга дээр ирсэн. Чиманга төгсгөлөө алдсан өөрөө нэмж тоглоод оноо авлаа. Чадсангүй.
Буцаад United-ийн довтлогоо дөлгөн хойно суугаад үлдсэн байсан. Довтлогоо амжилттай нэмээд алдаатай. Тэгээд төлгөөдийн довтлогоо 3 эсрэг дөрвөлээ гарч ирсэн байгаа. Барсволд дайраад орсон довтлогоо ч гэсэн амжилттай боллоо. Илүү сайн үр дүнтэй тоглолтыг Дархан United багийнхаа үзүүлээд байгаа. Ант Нельсон нэг татаад холын шидэлтийг гүйцэтгэсэн шидэлт онснаар татуулсан. Барсволд өөрөө шууд шидэлтийг гүйцэтгэсэн дахиад Барсволд 3-аас багийн 49 дэх оноо. Хөрөсрэг Ант Нельсон зацлаа аваад эргээ пик контрол явсан да доор цайрган дээрээс олсон Майерс Жуниор хувийн 12 дахь оноо авлаа. За хэрвээ олбон тоглож байхгүй бол Ян Миллер ч юм уу. Яг үнэ. Чиманга довтлогоо Майерсын өдөөс амжилттай болсон. 12 оноо аль хэдийн 11 оновчтой дээ. Мессний Чиманга өнөөдрийн бөмбөгний хуваарлтууд үнэхээр тоглох боломжтой болчихлоо доо. Майерс Жуниор дааш очирлөө гоё дамжуултыг өгсөн. Дааш очирч гэсэн түүнийг нөө. Билгүүн доошо Чиманга татгуулсан. Чиманга цагирын дээрээс довтлж багийнхаа 57 дахь оноог авч байна. Мөх золбоо хүл алдаад унсан дамжуултаа өгч чадлаа. Дааш очир цэрэгний нөгөө талаас довтлсон. Ямар үзүүштэй довтлоо вэ? Тэмүүлэнд дамжуултыг өглөө. Доошо Бендрия байрлалаа эзлээд довтлох ордлогыг хийсэн. Бөмбөгийн шилжилт гоё явсан да. Төгсгөлийг Наз хоёр хийж байна. За өөрөөсөө бөмбөг алдсан да. Хурдан довтлоонд Билгүүн гараад ирсэн байгаа. Батүшний Билгүүн цэрэгэн дээрээс довтлоо. Шинээр хамгаалт хийж байгаа маань да. Билгүүн өдөрч хасангийн эсрэг. За довтлооноор Балжиньям тусалж ирээд таалт хийж байна. Том сайн хийж байна. Түшиг За энэ дээр дахиад хаалт амжилттай болцсон. Үнэхээр сайн хамгаалтыг Дархан United-ийн залуучууд хийж чадсан. Барсуулт за дамжуултыг өгсөн Ант Нельсон таслаад хурдан довтлоонд гараад ирсэн Ант Нельсны төгсгөл анзаарсан бол ба. Их цөөн довтлоогоор өндөр хувийн гүйцэтгэлтэй байна да. Билгүүн хаалт хийсэн хурдан Дахиад нэг дамжуултыг өгсөн Барсуулт яг л шидэж байгаа зайн дээрээс авсан Баатар Эрдэнийн Барсуулт 69 Билгүүн шахаа тоглох боломжтой Эрдэнэ шахлангийн эсрэг 2 удаа мөрж зай гаргаад олдсон довтлогоо амжилттай. За энэ дээр харин эвгүй нэгдсэн харьцаатай. Тэгээ оноо тэнцсэн байсан үед Барсуулт таслаад явцсан довтлогоо амжилттай болж байна. багийн довтлоо. Алдах хэрэггүй довтлогоо холын шидэлтийг үүсгэсэн Балжиньям холын шидэлтийг үүсгэж онооны зөрүүг нэг болгож байна. Дараагийн боломж үүсчлээ. Дахиад Ант Нельсны гарт тулга холын шидэлтийг гүйцэтгсэн. Тулгын шидэлт амжилттай болсон. 77. Тэгээд Дархан United баг Лигонортой даваа тал байна гэсэн үг. Билгүүн 3-аас шийдсэн нэмэлт цагийн ихний оноог авч ийн. Билгүүн. За Билгүүн маш гоё хөдөлгөөн хийгээд зөрөөд орцсон доо. Дараас нь 5 оноог Монгол улсын гаяа тамирчин Билгүүн авч байна. Буцаад хурдан довтлогоо Барсуулт зөрөөд яваад орсон довтлогоо муу амжилттай болсон ихний 7 оноог Тагийн засварлага ирэх байгаа учраас айл болох тэрийгээ ашиглахгүй хичээж ин да. Идэр жавхлан дайрч ороод алдаатай довтлогоо оруулсан. Доошо нэгийн эсрэг 2 гараад ирсэн Тэмүүдэн сул довтлоод 2 оноог авч байна. За энэ үед Мазутис тасгал За нэг Монгол тоглож байгаа Наз хоёр байна те. 3 лиг онрын хажууд ганцаараа байна да. Содном Жамс дундын цаашил дамжтай болсон. Замх цолбод төндөр хамгаалтыг хийж байгаа. Барсуулт зөрөөд орсон ямар гоё алхамт вэ? Довтлогоо оруулсан. Баатар Эрдэнийн Барсуулт аль биесээр 40 оноо түрлээ. тоглолтын эцсийн цэг байлаа гэдээ итгэхэд болох бах. Ант Нельсон энэ тоглолт энэ цувралын түрээд өндөрлж байгаа үзэгчтэй цувралын 4 дахь тоглолт Хасын хүлгүүд багийнхан 91-83 харьцаатай ялж байгуулснаар Дархан United багийг ийхүү эхний шатанд шүүрдэж байна. За энэ хоёр баг 2 үлрэл дараалж плей-оффын эхний шатанд таарсан. Хоёуланд нь Хасын хүлгүүд багийн ялтыг байгуулад